Ойлгомжно. Аа за. Ишээр суучих. Тийм. Үүдийн наасан тал дээр суучих уу? За. Аль дүүргийн аль хорооны хүн блэ? За. Аа за. За. Овг нэр нэмлээ. За. Аа за. Нас. За. За за за. За хатах. Би хатах за. Аа энд нэг тийм бүглэх хэрэгтэй байгаа тий. Тий. Зүгээр зүгээр тий. Би танд нэмж тэглээ та яах вэ? Цай авах уу яах вэ? Сувилагч тэглээ цай оруулаад ирв. Аа за. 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 Уучлаарай манай цагаан билээ. Хар билээ өсч. Билээ л билээ юм чи тээ. Тий яах вэ? Яс гайгүй. Тий гайгүй гайгүй. За эхлээд юу ч гэсэн хоёлаа. Ерэг юу уцчих. За та надаа ингэ гараа ингэнгүүт миний гарыг дагуулж хараарай. За би таны нүд лүү гэрэл тусах шүү заяа. За нэг ой. За. Пульс нь бол бас ямар ч асуудал. Би хариуцсан багаж яаж байгаа шүү за. Амангат. Амангат. Амин харадаг. Олог харадаг. Аа гэсэн нэг хараа. Аа гэсэн дуураарай. Дуураарай гинэ. Аман гаргадаг. Хилээ гаргаад хилээ бүр нилээс гаргадаг. Аа за. Ушаан гаргадаг рэ. Ушаан гаргадаг рэ. Аа за. За. Зүгээр зүгээр. Хоолой нь ер нь эндээ жоохон нэлийн угтаа юутай биш заяа. Аа итэл итэлцэн байна. Би тань юм бичиж өгнө. За тэгээд уушгүй жоохон усгүйцэн байна. Тэгэхээр би одоо нэг тань тариа тариа түгэн. Хата 7 хоногийн дараа дахиад над дээр ирээд тариа тариулаарай заяа. Тэгээд юу ч өөр тэгээд ерөнхийдөө гайгүй би тань тийм бичиж өгч. А тийм. За сайн байна. Сайн байна шүү. Таны өрөө жоохон мартацсан надаа. Яг үгүй байж болно шүү дээ тий. Хит амир юу вэ? Би таны мэдрэлэг үздэг заяа. Тэгэхэд чихнээс хатгаад байгаа юм уу? Аа за. За. За та нааш нааш суучих за. Өвдгөө гаргаад би таныг ингээд мэдрэлж яваад ингээд зөөхөн. Төтөг. Өвдгөн төр чинь зөөхөн заяа. Тэгэхэд таны мэдрэлж шалгадаг хэрэг хурдан хариу үзүүлж чинь хэр сайн хариу үзүүлж чинь гэдгийг шалгах шүү за. За ч тоо. Морготой за нөхөвдгөө нөхөвдгөө ингээд тачаа сууж байгаа. За харъя. Үгүй үгүй. За өшгөлж гээд. Чихээ тунгач. Ладл зүгээр зүгээр таны юу ч юм бэ? Ер нь жоохон юу юм биш үү? Мэдрэлийн эмчит үзүүлж нойр нэрээ. Тий. За. За. Шиприн зураад гэсэн тий. Тий штэ. Аяг хүнтэй гэж угаасаа яана уу санаа зовлдог. Аюун болгоныг бас хит амир эмзгээр хүлээж аваад тий. Энэ өвдсөн байна, тэр өвдсөн байна. Би өстө нэр өвчин тусчлаа, мусчлаа гэд. За та буу гаргаж таны энэ булч тарай. Аа за. За. Сүүлийн юмнууд чи юм болсон шүү дээ. Гэтэ одоо За. Ингээ тариа бас энд хөрхөн байгаа зү. Тий. Өнөр чихэн өвдөд ингэсэн шүү дээ. За, иш харж. За. Аа. За. За. Гайгүй нүү. За нөгөө тийш нөгөө нөгөө чихнэрээ. Энэ чихнэл юу хатаа юм бэ? Хатгах юм бэ? За харъя. Жаах улаацсан байна. Таны чин бол хэвийн талтай л шүү дээ. Тий. Санаа зовлтгүй шүү дээ. Тий. За. Өглөөний хоол юу вэ? Өглөөний хоол идэхгүй байгаа юм. Болохгүй шүү дээ. Өглөөний хоол хамгийн чухал шүү. Та тэгвэл тгээ даргалаад байгаа. Өглөөний хоол идэхгүй. Өдрийн хоол идэхгүй. За яг би өөрөө ер нь бол бонтгор л таа. Тэгтээ ерөнхийдөө эмчийн хувьд ерөнхийдөө өөрийнхөө биеийг судалсны хувьд ерөнхийдөө өглөө уурыг маш сайн идэж хэрэгтэй шүү зэ. За. За. За таны мэдээлэл одоо ингээ хадгалагдсан байна. Аль энийг ажиглаж л та. Өөрөө ажтай бас тэг яас. За би тэнд одоо ийм авах гэж орын бичиж өгье за. Тий. Аа. За. Энэ юм нь өдрийн 3-аар та 5 хоног унна. За энэ юм нь болохоор өдрийн 2-оор дандаа хоолны араас нойтон нойтон хоосон хотод дээр уухгүй. Өдрийн 2-оор унна. За энэ нэмийг болохоор 3 хоногт нэг унна. Тэгж олон уучлахгүй шүү зэ. Тэгээ энэ нэмийг болохоор өдөрт нэг өглөө болгон зүгээр өглөөний цайных араас унна. За одоо өглөөний цай ууж эхэлнэ. Тэ. Өглөөний цай ууж эхлээд маш мундаг. Өглөө уураг 11 цаг өдрийн хоол өглөөний оронд оронд эслэг авна. Юу гэдэг ногоон айл мэдж болно. Эслэгийн бэлтгэл ууж болно. Бууцаатай шүүсг смути коктейл ууж болно. Тий. За тэгэнгүүтээ юу яа. Өдрөөл өдрөөл уураг эслэг баг зэрэг нүүрс ус авахд зүгээр. Тий. Хэрвээ та дуран гэж ивэл 16 8-ын мацгийг судлаад үзээрэй зөө. За за баярлалаа. Hello. Тий. Яг манай хүмүүс намайг гүнжүүлэх гэдэг юм мэддэг болсон шүү дээ. Тий. За баярлалаа. Баяртай. Та тэгэхээр бие сайн бодоорой. Эмээ сайн уугаарай. За одоос хотод нэр гизээ гизээ юм уухгүй шүү. За. Хай хай бүгд хай. За өнөөдрийн role play ер нь таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд өнөөдрийн бичлэг зориулаад ийм тоглоом юунууд авсан. Эмнэлгийн хэрэгсэл авсан. Тэгэхээр цаашдаа ч гэсэн бичлэгнүүдэд хэрэг олгох гэж та. Хөргөн байгааз. Тэгээд ийм чагнаар мангар дээр таралтны аппараттай. Тэгээд за амартаач ёо энэ маш ахлах юм байна. Sorry. Аа бүгдээрэнд маш их баярлалаа. Тэгээд аа ASMR бичлэг хийхээс гадна влог хийж эхлэж байгаа. Тэгээ бүгдээрээ чадгаараа subscribe дараад, коммент бичээд лайк дараарай. Тэгээд ер нь бол миний бичлэг хийж гэдэг шиг.